BG Click click boom. Та нар угаасаа намайг мэдэхгүй л дээ. Би та нарынхаар тийм лаг сурагтай пиздаач. Тийм биз дээ. Аа? Пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Дуугүй явахаар дөнгөгөө дуутай явахаар өнгөрөөгөө дундууран дутуу явсаар лалруудаас залхлаа байд хоёрын хооронд ингэж байхаар хэлэх үгээ үргэлжлүүлнэ. Хонгилдоо шиг пизда дээгүүр өмнө нүсэлтүүлнэ. Тийм би заваа харин тэдний арьс нь цагаан. Үнэрэнд минь нүхэх шахсан гурван гичий цамаа. Хачин өнгийг сүлэлтүүлсэн хангир жингэр маа. Хаашаа янзын дуунууд хийчв сонслоо ёстой тэнэг юм аа. Түүнтэй муудалцвал урлагийнхан жаргадаггүй гэсэн түүнийг муучих бол хийсэн клип гаргадаггүй гэсэн. Гэхдээ түүний ар дур ур дур түүнээс далдур бүгд муулдаг. Гичий нохой гэсэн утгыг яриа нагуулдаг. За бай за ерөнхий сайда оны шилдэг продюсер Эрхэм Санжаа баяр танаа. Над чинь хитэгт ойлгоносон пиздакуудын санаа. Илхэн биш байна гэж үдээ сохор юмдаа яана. Урлаг хүртэл улс төржөөд утгаа алдаж хараад урд хойгуур хаалга цонхоор увайгүй авирлагч таран шэнэ сарал ордон хүртэл өөрийн сүлжээ. Таасан замд нь UBS Music Awards бас үлджээ. Эхийн эцээж тулын дурахгүй нэртэй хошин шоу. Энэ жилийн видео Awards таарч болов уу? Идэл хүний киднапасан энэ шагнал гарцсан. Эцэндээ би малгай гараа улаан нүрээ дарсан. Артистүүдийн хийсэн ардчилсан намын реклам. Аялгуулан дууснаар байсан шилдэг хипхоп гэж шаан. Арайчтэй квизда вэхэ. Аль аль нь дуучин биз дээ бодоо төвлөлдөө. Тэдний бодлоор клик бум зохиолдуулдیں байна л да. Тэдний бодлоор 26 кино хийдэм байна л да. Тэднийхээр бол хүүтхий болж чадаагүй юм байна л да. Тэднийхээр бол ер нь бид эргүү пиздан байна л да. Хүсээд ирэхгүй ядаж байхад үгсний чинь гутал пүс. Хүнхий зугаа тулгах юм бол идэн татан наран түз. Юм үзээгүй пиздад өмсөд зүгээр бусдад сайхдаг. Өрөвдөлтөй жижиг бодол цэцээ гарууд гайхдаг. Электрог саад тусан салга хэдэн пиздакууд. Эргүүш тавьсан юм шиг доороо бүштэй ичаакууд. Лавар хэсэг хэсэн халаас сэтгэлгүй өөчид. Нүр хувцсан хэвүүгээс биш тэд ялгаагүй бөбөөчид. Загвар өмсөгч гэдгийг хүмүүс яхан гэж сонсон. Залвил таарсан гичийнүүдийн өмнөөс сэтгэл гонсон. Тэргүүн баяны удаах авгайг сонгох тэмцээн гоё. Тэдний хэлдгээр fashion week энэ бол том соёл. Эмэгтэй дуучин гэсэн эндийн даанаас дээшлэхгүй. Алаараа давхар дуудахгүй бол тэр дахианууд ажилгүй. Ам байгаад хангалтгүй алцааж байвал зоволгүй. Амар аргаар мөнгө бас амжилт олон хэдэж хуваалгүй. Гичигийн тоонд орсноороо нэг пизда багтана. Нүрэ буддаг мангар басан рэпер нэр ахтан. Во тэрний авгай магадгүй лесли байх. Тэд хоёул охин учир шүлсэндээ бидний хах commercial мангас кино ёй би ажилла. Толгой минь нүстэй бол бараг гар зайчлаа. Дааж би халцаа тэдний дуунд дэндүү марцаа. Давхраа оюулж байхдаа тэрний сэтгэх хурдан саарцаа. Би анзаарсан амьдрал худал хурангаар дүүр. Үнэнийг хэлэхэд худлаа гэсэн бодол пиздакуудад төрөн. Шүүхэн байхгүй одоохондоо би ялтайгаа бурхан гэж байдаг бол тэр пизда үнэнийг мэдэж байгаа. За тийм ээ чи захын хороолоос гарч үзээгүй. Толгойтод байсаас биш хотын төвчин өсөөгүй. Ганцхан амьдрал юунаас айди би үгээ хаа нэг шаа. Та нар бүгд ухаантай би ганцаараа тэнийг зам уу пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Пизда пизда байсан. Пизда пизда гараад байгаа. Пизда пизда чигээр үлдэн. Пизда бол пизда. Эрхэмсэг пиздакууд гичийнүүдээ. Энэ дуу мэдээж таалагдаагүй л үстэй. Гэхдээ уг нь би та нарын хэлээр дуулсан шүү дээ. <laughs> За дуусгая.